Камертоныг үзэх гэж 3-9-3-ыг үзэх гэж Арангаагаас ирлээ. Тэгээ үнэхээр одоо энэ бол түүх бүтээсэн тоглолт. Тэгээд бид нар бас үнэхээр азтай хувьтай Сүхбаатарын талбай дээр тэ бидний дэлхийн шилдэг тамирчдыг хажуугаас нь харлаа. Тэгээд энэ гоё охидуудыгаа түүх бүтээх юм харлаа. Үнэхээр Монголын тамиртай тэр сэтгэлтэй жижигхэн охидууд өнөөдөр энэ том том дэлхийн шилдэгүүд шилдэг улсуудыг хожиж өнөөдөр аваргын төлөө тоглож дэд аварга болж мөнгөн медаль авч Монголын сагсан бөмбөгт те багийн спорт гэдэг энэ чухал спортоор том түүх бүтээж тамга тавьсан охидуудаараа бүгдэнгээр нь бахархаж байна. Үнэхээр хайртай шүү гэж хэлье. Дээр нь энэ спортыг эхлүүлсэн тулга дасгалжуулагч болон түүний баг хамт олонд бүгдэнд нь үнэхээр талархал шүү. Та нарын хийсэн бүтээсэн эхлүүлсэн зүйл өнөөдөр энэ ийм том зүйлийг авчирлаа. Энийг бүр ингэж дэлхийн менежментэнд оруулж ирсэн MCS компани 393-ийн холбоо тэ энд ажилласан бүх хүмүүст баярлалаа. Тэгээд охидуудынхаа бас замыг засч өгсөн тэ улам шар хорыг асааж өгсөн. Дүү нартаа Монхдоо Дөлгөөндөө тэ кадртаа Андаа Дектээ Отгонжаргалдаа ард нь байгаа бүгдэнд нь баярлалаа гэж хэлье. Тэ үнэхээр гайхалтай өдөр байна. Одоо ийм юм үзээд ийм түүх бүтээж байгааг яг нүдээрээ хараад цуг ингээд огшоод орилоод ингээ байж байгаагаараа бол үнэхээр одоо үнэхээр бахархаж байна. Энэ мэдэхгүй одоо юу гэж хэлмээр юм те. Энэ охидуудыг үнэхээр одоо мэдэхгүй домог гайхамшигт.